За, сайн байна уу бараха? За, сайн байна уу? Сайхан тусалж байна уу? Ямар юм аа? Сайхан тусалж байна уу? Тавь сага. Гэрээ сайхан зун бол шинжтэй шүү. Дороод орчод одоо болох гээд байна да. Тамиг татал имэч чи хилэндээ. Там басыг хүнч тамиг татдаг. Тийм үү? Имэ өрөксөн. Тана имэ юу? Баяма. Манай имэ намайг том болоод өгөх үү? Огноог. Имэ ихтэй тана имэгийн би сайн уу? Сайн. Хай. Ямаа та. Тана имэгийн биес. Аар жоохон зүрхээр нь гатгаас алдггүй. Ямаа та. Юу ямаа та гэж? Юу ямаа та гин? Яс. Мэдгүй даралт нэг сайд байгаа юм зүрхээр нь гатгаас алдггүй. Үзүүлэрэ болдром юм. Тань тэгж байгаа л нэг зав болоод үзүүлэн дээ. За за. Бараха. Танай нь хүрээ азрах, сайхан азрах шүү. Онгоос авсан. Аль оно? Алдарт уу яач? Та танд юм уу? Багийн найзууд. Та дгүй нөгөө нэг алдарт уу яач нөх юм блэ? Нөгөө даваа хүүгийн таних уу? Өөр нэлхий найзууд. Гай юм аа. Заат. Зэрч яах вэ? Зэрэгт явчих юмсан. Зэрэгсээс та ч одоо хэдэн настай юм бэ? Жил орж байна. Хэдний? 13 нэ. Одоо 3-ыг нэмээд 2-ыг нэмэж явдаа. Гай юм аа. Чи ч нас юу болж байгаа вэ? Би хайтан жил орно. Бас 4-ыг нэмээ 2-ыг нэмээд бас явлаа. Ялхаараа байна дөө. Цэрэг гиснээс ногоон бат үзэн цэрэгээс мөн сайхан залуу ирчихлээ. Тийм үү? Яриадгүй. Гүү. Цааш ногоон гоц та заяа. Тэгэл эндээ 5 уушин гэрэлтсаал. Хоёр погон дээр нь бас гэрэлттэй. Тэгэл ингээд бүрэнхэд нилээ зайтухнаас харах юм бол ёолкны мод явж ийн үлдэм явж байгаа юм шиг. Атаач байхгүй байх. Хэдэн хонгороор гэвтдик болж тээ. Харин тэндөө арих уух юм а тий. Харин өмнөөс нь барагстай ялах миний өөр юм өрх юм а нэрэ. Сүртэй болдроо гэж хийч. Хөөш. Энэ арих нь гатуу юм байсан бол гуйлах чинь гэртээ мэрээ гэвтчих байхгүй юу? Шингийн болохоор л залгаа дахгүй дэдик багта тийм ээ. Чи хэлж байгаа болохоос ортой л үгүй. Хөөш. Энэ ногоон бат үзээ. Авгаагаас зэрлэг нүдтэй байл ш тий. Тийм үү? Тий. Нэг өдөр намайг имээ тэднийх 40 битээ аваад ирэхгүй юу? За. Тэгээ би 40 битээ авахгүй гэрлүүн яваад авах гэсэн чи хэний дуу гарч ийн гэж? Авгаах энэ дуу. Амраарай хуантан байна уу туслаарай гэж. Тэгсэн чи ногоон бат үзээ шаар сахт болдо цаанаас та. Чамааг алнаа ажиж өвчөөд аагийн тушаагад 10 төгрөг болгоод юугнээ юугнээ бүр амар авгаа хэлэхгүйгээр хэлээд тэр бүр ингэж гэрээс өшгчтэй гаргаад ирсэн шнээ. Ха. Тэр бүр ингэж авгаа нэг ойтсан байхад нэг том монгол уцаар ингэ дээр нь бүр ингэ яг ингэ дэвсчихсэн чи. Ацаар ингэ авгаахын гарт нь ингэ самарт хараад тэргээр ингэ нүүр ингэ өндөж борч ирээд цавчсан шнээ. Ха. Тэгээд ийм 3 зураас бүр тусан зураас хоёр болдрооч нь золтно гэж яракийн данаас илүү болд юм байна. Гэхдээ тэгтээ тэр хамаарс дарын зүгээр болчих жилье бүр сурцсан байлээ. Газраас ахилдаг тулгаагаад цусны нарчаад баавгаад сүрхээд нам. Шууд уу. Тэгтээ ч өдөр 5 6 удаа жавчаад зүрхэл зүгээр болгаад жавчаад зүрхэл зүгээр болгаад жавчаад зүрхэл зүгээр болгаад жавчаад зүрхэл зүгээр болгох юм билээ. Хөө ирв. Арай л амар дотд юм билээ. Хөш. Аа. Би тань нэг мэлэх үү. За. Ногоон батлж дээ штэ. Наад насаараа өртөн штэ. Яс. Та хүн хэлэхгүй би тий хэлээрэй гэсэн. Би нэг хээр ихтер хани хариул явьжсэн байхгүй юу? За. Чингэвчээс гэж. Ногоон батлж яц муу муу гэдэг уруул ам нэг гатцсан гээ голиа царцаа марцаа нүүр амд энэ суудсан хин бүхц юм байх гэж бодоод аяхаа авч үй ногоон наа гэсч ичээ ой би ярьж явах цайгаад багт яд юм би хажууд нь байсан юм бол үхэх юм байл л дөө аягаг байна атууга эргүүлд юм гэсэн ш тэр бач ирээд юу гэсэн гээ чамд ус байна уу хин би хэр ханаас ямар ус аваа явахын гэсэн чинь тэгвэл ахтаа шээснээс өгчих. Тэгээ миний шээсээс торчгон ч нолцсон шті. Тэгээ дарааны сумын эмчд үзсэн чи жоох хүүхдийн шээс усан тулдаа л амгарсан байна. Тэрнээс л ус уусан бол хорвог юм уу гэсэн харах юм байна гэсэн гэстэй. За цц. Дэрч яг. Зэрэгт явчих юм шинс. Бодохгүй явах байх уу та. Акан ч юм дэг нууц хэлв. Ямар хүн хэлж болохгүй шүү заяа. Хинт хэлэхгүй их хаан сүгэр тангаргалаа. Энэ үлзий юм чи. Тэр энэ жаахан дуг шүү дээ. Дуг гэж үгс үгүй. Мэдгүй. Мэдгүй. Хайр сэтгэлтэй болохоор дуг болж байгаа. Талаараа л заваа юм ярьт юм би. Ээ онгойтой юм би. Штэл өтөлтөг болтроо гэж хэч. Заваа юм ярих юм. 5 цуудын байрсалаа ихтэй огч. За дараггүй те. Нас чинь ялах байна.
Там болохоор ажиллах заяа. Цаваа юм яриал. Үлдэн юм чих сайхан хүн. Цумын төв дээр байх, аймгийн төв дээр ч байхгүй. Манай ингээд цэрмаагаас хэрийн. Энэ болдрооч бас юм харж явдаг байх. Мороор бол манай хүрээ азраг гэж яваад та. Манай ингээд цэрмаач гэсэн манай халцаа урахтай төстэй шүү дээ. Ее. Болдрооч гэв. Бас юм харж явдаг байх. Хаш. Хо. Ээч хоёр чинь сур гарсан уу? Гараагүй. Одоо бол сураг байдгүй. Хайлуудын хүүхдүүд ээж аава. Ээж аавал гэж дуудах юм. Би болохоор мэдээ орсон цагаас хойш эмээ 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 гэж дуудах юм. Би сүүлийн үед шүн оронтой унтж чадахгүй. Ээж аавын тухай боцоор агаал өглөө болох юм. Гэхдээ хизээ нэгэн цагт надаа аава ээжээ гэж дуудах өдөр ирэх үйлгүй дээ. Хоёр болдроо одоо нэг хаа газар баарнд бүжиглээ сууж байгаа. Дөл. Хавар гардаг ер нь л юмсэл ярдэ штэ. Бичээ уулж мэдв. За, ер хүн ч уулж болдгоо штэ ерөөсөө. Ойлгосон уу? За, ахын таарлд бол хэлж өгнө. Бараха. Хм. Танаа аав ээжээс сураг байна уу? Баггүй. Ха болтруунууд энд нэг хүүхд хаяад явснаа мэддэггүй мэдрэлүүд юм байлгүй. 7-8 жил болчихлоо. Ядаж яаж юм гээд нэг удаа цахаа бичихгүй юм да. Битүү өлөө. Бараха. Хамаагүй ойлж болохгүй шүү. 13-ны жил их хүн шүү. Махан сүүлийн үед насахад ээж аав тухай юм ярихаар өөр ирэхгүй нүдэн тус туснаад байдаг болчих. Таад ирчих. Зэрэгтэл явчих гэсэн. Хай, минийхөө! Имич, имич. Вэйчин, явж цайцүүгээ уугаач. Сайн уу буйна юм ээ? Сайн хүмүүс сайн байна уу? Сайхан засалж байна уу? Сайхан, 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 сайхан. Йоо, йоо. Наач нойт мэнэ. Мэ. Юу хийгээд байж дээ юм? Гэртээ байж хаад яах юм бэ? Аргал төгөөд ээ их юм. Али. Аргал олдохгүй. Аргал гэдэг ажил дээр ажил уяад дүүрэн чулуу төгөөд тавьчих юм аа. Гэр орондоо байж л дээ. Даралтгүйч ихсчүүл яах юм бэ? Салхинд дарахаар толгоо сэргээд сайхан байх их юм. Мэ. Яах юм? Манай тавьж чадхаа. Оо яста өөхгүй өөхөл хэрэг шиг зүтгэчих юм байна л тоо. Замда хэдийн хуурам байвал хэгэд очих аа. Хурд яваач. Хий зайлал. Гэртээ байж ахгүй ядарна штэ та. Суу. Салхинд гарахаар толгоо сэргээ сайхан байхын хүмүн. Минийхөө. А? Энэ ойт өвсний толгоо гандаад нэг л бишээ. Нутаг сэлгүүл яасан юм бэ? Дэнчээд буй гэсэн ногоон баттлзээ адуу мала оруулчаал. 3 хоног өөрө харигтаа далгуулчлаа. Гүй харин тий. Хаашаа бууд юм блэ? Гүй тингэр. Ордог тэнгэрүү ордгүй тэнгэрүү дусан наад л байгаад ахи. Орохгүй. Энд чи хөлхний хожаа үл. Оо нэрээ тий. Имээ сая дорж ихор ороод. За. За дорж ихэ хөл хөдөлгөө гэж ихтэй хинтэй хөө. За. Хотоо саяхан ирж гин. За. Бөө хөл хөдөлгөөтэй. Миний хөдний хөрхөн жихрөөгөөд. Хий гэлээ. За мэ. Эд миний хөө. За баярлаа. За тэгээд дорж чамайг ойрт үзэгдэхгүй яач вэ л гин. Намаг сочин. Ах сууж ээна. Чамайг яагаад ирэхгүй байгаа юм бэ гэдэг нь. Оо, нэрийн тий. Яасан? Нөгөө доржийн аага чамайг магтаа чихтэй хэ. Юу гэж байна? За, танай мөн хүүчи яасан их том болов ээ. Ханхайгаад. Гэхдээ тэр ажилсаг байгааг инэ. Тэр их сайхан ханхаас нь том ир болжээ л гэдэг нь.
Эд миний хүү яаж байгаа юм бэ нэ чинь? Нялх хүүхдээ гомч чихэр зөөгөл. Дорж болтруу байна уу? Байна, байна. Харин чамайг сураад байна. Миний хүү ойр дээр нэг очиж нэг даалуу юм уу шатар тавь. Хайтангаас очиж даалуу тавь та. Тэг миний хүү. Алин маяг аа. Оо, нэрээ тийм миний хүү. Нөгөө ногоон баталзыг чи аавгаа төрөхгүй төстө. Өдөр шөнөгөө өвдөж чихтэй хингэнэ. Тэгээд? Тэгээд нөгөө сумын юмч үлзэн үг дуудсан юм баха. Үлзэн юмч ирэх юм. Ирж яваа гинэ. Нэр нь. Нэрээ одоо цаанаас чи ирж яваа юм бах. Хүй миний хөө. Хүй чи тэр ногт яхнаа тасдлаа хөөй. Үлзэн юмч ирж байгаа юм уу? Ирж байгаа гинэ. Ирхэлээ, ирхэлээ. Утгалаа. Чи юу удааж дээ чи ногоон баталзыг аавга төрөөлөө тэгэл буцаа байлгүй. За за ногоон баталзыг аавга удаан төрөх хэрэгтэй юм да. Цог чи. Ингээд тийм байд огсоод дээ. Яв чи тэрэг дундаа. За. Хорхи та цайлвал. Ялах юм тийм байгаа юм шүү дээ. Хуран чинийхэн амтан байхтан л аав ээж нь авчраал орхисон. 7-8 жил өнгөрж яхад нэгэн ч үзэгдэхгүй. Хаяа, орондоо буруу хатсан мэхшээд байгаа болтой л байх юм. Энэ муу амтан ч битгэрч дуусах нэ дээ. За за за. Мо хүүгээ энэ хүндийгээр нэг сайхан том ир болчоод морин дэлдэр тавьчих явахыг харах юмс. За за за. Яаж мо хүүгийнхээ хоолцайг нь хийж өгье. Хартай. Хайргуу. Хартай. Хайргуу. Хартай. Хайргуу. Харта. Харгуй. Өгсөн бас. Би өөрөө харт авчи яд. Бүсийг ч тайлаа дивэрсэн ч биштэй хөө. Мөнхө. Яс бараха. Би аргадын чи тавьж яах вэ? Өшөөдөө. Яс. Хурдлаа. Яс. Псав. Яса. Би өөртөө сайхан мэдээд болох уу? За. Цаа чи өлзий юм чирж ийж. Тэгэхээр яа дээ? Яад гээд би чамд хэлээ өстэй. Өлзий юм чи дуг болцоо гэж яа. Заваарал дондаа балери юм ирээд дий. Тэнийг бити наатахад автаад байгаа шээ өнгөт. Чод жоохон цөөл нь ударч ийлээ чи. Аяахан л юм штэ. Ача. Сайхан хөөш гэлт юм чи. Өлзий юм чи авгаагаа болгоч хаал. Хэдэн хөвгдөвдө тойрвлаа сууж байх юм сайхан аа. Заваа юм яа. Чот аяхан удралтай чи. Аяхан дий юм чи. Няа. Хөө. Өтөвч. Өтөвч чи. Аа. Амгаа нэрж байгаа бөө. Сайн байна уу үлзий юм чи? Сайн, сайн байцгаана уу? Сайн байна уу сүхэхаа? Сайхан цусалж гин үү? Сайхан цусалж гин үү гэж? Цусалж гин үү? Үлгүй гаарэ. Борог яас их өндөр одоо би миний дүчин. Буулга ширмчин татна. Тэгээ монхоо чинь зөнтэй өндөр одоо таргалаад гидсэн урагшаа түрээ юу да? Ээзгийн бяцлаг шар сугар үйдээд ахаар шилжилтийн наснаас ахиа авчих юм.